Арим дэрэг үзэгчдээ сайхан амарцгааж байна уу? Цагийн хурлын програмын дугаарыг хүлээ авч үзсгэнэ үү? Эхлээд зарим мэдээний төв чагуулгыг танилцуулъя. Барилга байгууламж барих хурд нь хүүхдийн төрөлтийн урдаа бол үүсэхгүй байна гэж. Өгсөн үүрэг даалгавруудын биелэлт ямар байна вэ гэдэг нь өнөөдөр бас байгууллагын удирдлагуудаас хамаарсан юм. Хүний эрхийг хамгаалагчдыг хамгаалах хэрэгцүү орчин бий болох. Мэдээлэлээ цуглуулах, олох тийм ажлыг л одоо багтаж байна л да. Яг соёлогчийн одоо гол үүргэл хүнийг аврах ёстой. Нэг Японы цэргийг аварч. Хамгийн эрсдэлтэй зэрэг маань энэ тоосон бодлооны төв байгаа. Мэдээнийхээ төвчийг танилцууллаа. Одоо дэлгэрэнгүйгээр нөзөөлье. Монгол улсын ерөнхийлөгч Цайхан Билэг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батүүлнаар энэ сарын 12-ны өдөр Чингис хаан олон улсын нисэх буудалд ажилласан. Энэ үеэр хилийн ногоон гарцыг ажилуулах онгоц газар дасны дараа ухтах хоолойд ажилладаг төрийн байгууллагын дөрөв төвцтэй олон ажилтныг цөөлөх үүргийг албаны хүмүүст таалгасан. Өнөөдөр эдгээр байгууллагуудын удирдлагуудыг хүлээн авч уулзсан өгсөн үүрэг даалгаврын хэрэгжилттэй танилцсан байна. Онгоцны хүзүвчинд төрийн байгууллагын олон ажилтан ухтдаг байсныг болиулж нисэх буудлын оператор болон гайлийн ажилтан гэсэн хоёр хүн зорчигчдыг тосж байгаа. Асими уулзалтын бэлтгэл ажлыг хангах үүрэгтэй комисс томилогдсон дөрвөн ажлын хэсэг ажиллаж байна. Онгоцны 9 зогсоол нэмж барих ажлын гүйцэтгэл 42 хувтаа үргэлжилж дотоод нөөц бололцоогоор жижиг онгоцны 5 зогсоол барихаар төлөвлөжээ. Хуучин тэр даацын бус хавтангаа ашиглаад бид жижиг онгоцны 5 зогсоол шинээр гаргах гэж зөв төслөхэд бэлэн болгосон ажлыг ойроод эхлүүлэх гэж байгаа. А энэ ажил маань ер нь бас бетон зуум гэдэг шаардлагагүй шүү тавтан их учраас бас температур хязгаарлагдахгүй хийх боломжтой учраас бид нэгийг нь тогтоход хийх гэж төлөвлөж байгаа. Ингэсэн нөхцөлд ерөөдөө бид 40 зогсолтой болох юма гэсэн тооцоо хийж байгаа. А 40 онгоцны зогсолтой болчих юм бол АСМ ирэх одоо онгоцны асуудлыг бид шийднэ гэж тооцож байгаа. Өмнө нь нөхсөн үүрэг даалгавар өнөөдрийг хүртэл биелэгдээгүй байна. Монголыг зорих зорчигчдийн гар тээш нэгэнт гадаад орнуудын нисэх буудлаар шалгагдсан онгоцонд орсон байхад Монголын гайл дээр дахин шалгаж зорчигчдэд төвөгч иргэдэл учруулан дараалал үүсгэж байгааг хизээ зогсоох вэ гэсэн ерөнхий сайдын асуултанд буян тухайдах гайлын газрын дарга ийм хариулт өглөө. Шума ажиллаулъя гэсэн тэр юу вэ? Тээшний аппаратын хувьд бол бүх орнд байдаг. Манай аппарат бол өөрөө тээш гар тээшнийх биш. Тэгээ хүний том тээшний аппарат байхгүй. Тэгэхээр өөрөө маш том хэмжээтэй, тэр овер хэмжээтэй. Үзэ гайлын систем байж байгаа одоо боломж нь тэр. А тэр гар тээшний аппаратын дээрээс үндсэндээ гайлын зөрчлийн 75% нь илэрдэг. Ялангуяа хар тамхитай холбоотой хэрэгүүч гэсэн тэн дээрээс илэрч ийсэн. Шууд аваад байхгүй болох чи гэх нэ гар тээшний зориултын аппарат нь байхгүй учраас тэр эрдэнэтхэ нэг ах боломжгүй. Газар дээр нь очиж танилцаад үүрэг даалгавар өгчөөд байхад тодорхой шийдэлд хүрээгүй сууж байна. Хэрвээ зорчигчдыг хүндрэл саадгүйгээр хилээр нэвтрүүлэх боломжоор хангаж ажиллаж чадахгүй бол ажлаа өгч болно гэдгийг ерөнхий сайд Сайхан Билэг нисхийн удирдлагуудад сануллаа. Энэ үүрэг даалгавар биелүүлж чадахгүй бол ажлаа өгөөд одоо яваа. Очиж үзээд газар дээр нь үзээд ингээд та нар эсэргүүцээд байвал чадахгүй гэдгийг хэлээд бас ажлаа өгч болно шүү. Мөн олон улсын нислэгээр ирсэн гадаадын зорчигчдод 160 долларын үнэтэй сурталчилгааны сэтгүүл авахыг шаардсан засгийн газрын лого бүхий танилцуулгыг хилийн хяналтын бүсэд тараасан явдал гарсан. Энэ хэрэгт холбогдох хүмүүст хариуцлага тооцож арга хэмжээ авахыг үүрэг болголоо. Сурталчилгааны сэтгүүлээ өндөр үнээр зарж борлуулж байсан Хүнү Лорд хэмээх хувийн компанид зөвшөөрөл олгосон зам тээврийн яамны холбогдох албан тушаалтан нисэх буудлын дарга хилийн цэргийн удирдлагуудад хатуу хариуцлага тооцож ажлаас чөлөөлөх хүртэл арга хэмжээ авахыг зам тээврийн яамны төрийн нарийн бичгийн дарагт даалгалаа. 2015-аас 2016 оны хичээлийн жилдээ сургуулиудын сургалтын бодлого хүүхэд бүр өөрийгөө нэг хөгжүүлэхэд чиглэнэ гэж боловсрол соёлын шинжилгээ ухааны яамныхан тодорхойлж байна. Энэ талаар салбарын сайд нь мэдээлэл хэлээ. За энэ жил улсын хэмжээгээр цэцэрлэгүүдэд 218 мянган гаруй хүүхэд хамрагдана. Энэ бол өнгөрсөн оныхтой харьцуулахад цэцэрлэгт хамрагдах хүүхдийн тоо 11 мянгаар нэмэгдсэн үзүүлэлт юм. Харин 30 мянгаат хүүхэд цэцэрлэгт хамрагдаж чадхааргүй байна гэдгийг салбарын яамныхан мэдээлж байна. Барилга байгууламж барих
хурдан хүүхдийн төрөлтийн урдаа бол үүсэхгүй байна гэж ингэж бол хэлж болохоор байна. Хэдийгээр бид нар 11400 одоо цэцэрлэгийн насны хүүхдийн тоогоор барилга байгууламжийнхаа хүчин чадлыг нэмэгдүүлж байгаа ч гэсэн нөгөө талд нь бол хамрагдах хүүхдийн тоо бол 20,000-аар нэмэгдэж орж ирж байгаа. За цаашид цэцэрлэг сургуулийн цогцлолруудыг барьж ашиглалтанд оруулах хүүхэд тарах үйлчилгээг нэвтрүүлэх замаар сургуулийн өмнөх боловсралд хамрагдах хүүхдүүдийн тоог нэмэгдүүлэх боломж бий гэсэн тайлбарыг боловсралтын салбарын сайд өгч байна. Боловсрал сошинжлах ухааны яамны гаргасан мэдээллээс үзвэл 2015-2016 оны хичээлийн жилд Ерөнхий боловсралтын 800-аад сургуульд 540,000-аад хүүхэд суралцах чиглэлтэй байна. Энэ хичээлийн жилээс эхлээд цэцэрлэг сургуулиудад сургалтын бодлого 10 арилыг өөрчилж цөм хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Ингэснээр хүүхдүүдийг бие даан суралцах чадвартай болох чиглэлд өөрчлөлт гарна гэж боловсрал сошинжлах ухааны сайд Гантмөр тайлбарлаж байна. Хийх үйлээ хүүхэд өөрөө сонгоод тэгээд тэрэн дээрээ хүүхдүүдэд хөгжүүлдэг ийм зорилготой хөтөлбөр бол хэрэгжиж байгаа, хэрэгжүүлж эхэлж байгаа. Энийн үр дүнд бол хүүхдүүд илүү өөрийгөө илэрхийлж чадвар нь бол урдтай хөгжин, бие даах чадвар бол урдтай хөгжин. Бид бол 2, 3, 4, 5 насны хүүхдүүдээс хүсдэг зүйл бол аль болохоор өөрийгөө илэрхийлэх, өөрийнхөө сонирхлоор ямар нэгэн зүйлийг хийх, мөн хийж байгаа зүйлдээ сонирхолтой байх, сурах зүйлдээ сонирхолтой байх, дээр нь бол бие даах байх. За боловсрол сошинжлах ухааны сайтын мэдээлж байгаагаар бол энэ жил улсын хэмжээгээр ерөнхий боловсролын сургуулийн 25, цэцэрлэгийн 45, дотоод байрны 6, спорт заалны 5 барилга ашиглалтанд орох юм. Харин 2015-2016 оны хичээлийн жилд төрийн болон төрийн бус өмчийн нийт 99 ихтэйд сургууль болон коллежид 170,000-аад оюутан суралцах юм. Ихтэйд сургуулийн оюутнуудын хувьд 2-3 дугаар дамжаанд элсэх үеэсээ мэрэгжлээ сонгон суралцдаг болно. Ингэснээр өндөр ур чадвартай мэрэгчлнүүд бэлтгэдэг болох боломж бүрдэнэ гэж салбар яамныхан үзэж байгаа юм. Энэ салбартай холбоотой бас нэг мэдээллийг үзүүлье. Өнөөдөр цэцэрлэгийн бүртгэлийн сүүлийн өдрөө. Цэцэрлэгийн бүртгэлээс олж үүсдэг асуудлуудыг зохицуулах зорилгоор энэ жил нийслэлийн боловсролын газраас харьяаллынхаа бүх хүүхдүүдийг бүртгэж суглаа явуулах зөвлөмжийг гаргасан. Зарим цэцэрлэгүүдээр тус зөвлөмжийг эсэргүүцэж жагсах эцэг эхчүүд олон байсан боловч зарим цэцэрлэг бүртгэлийнхээ асуудлыг хөнгөнөөр шийдэж чадсан байна. Бүртгэлийн өдрүүдэд ихэнх цэцэрлэгүүдийн гадна дугаарлаж жагссан хүмүүс их байсан бол 219-р цэцэрлэг нам гүмхэн байлаа. Цэцэрлэгийнхэн харьяаллынхаа дагуу бүх хүүхдүүдийг бүртгэж авсан. Нэгэнт харьяаны бүх хүүхдийг цэцэрлэгтээ амруулж чадахгүй учраас дугаарлаж агсах хэрэггүй гэдгийг эцэг эхчүүдтэй ойлгуулж ярилцаж тохиролцсны үндсэндээр суглаагаар хэлсэлтэ авахар болжээ. Нэг бүртгэлийн хувьд бол хүүхдээ авах хэмжээ болохоор бага үлгтэй 45, дунд үлгтэй 8, ахлахтай 10, бэлтгэлтэй 10, нийт 73 хүүхдийг шинээр эсүүлэх боломжтой. Энийг одоо бүртгэлийг явуутад сая 15 цагт дуусчлаа. Ерөнхийдөө бол эцэг эхчүүд ихэндээ бол айгүй дургүй байсан. Сүүлдээ бол бид нар айгүй сайн нөгөө нэг танилцуулж эцэг эхийн төлөөлөлтөд нуулзаж ингэж хамтарч ажиллаж байгаа болохоор одоогийн дээр нам гүмэл байгаа л да. Хэдийгээр цэцэрлэгийн гадна өнжин хонон дугаарлсан хүмүүс байхгүй байсан ч тус цэцэрлэгт мөн л хүрэлцээгүй асуудал тулгарч байгаа. 200 гаруй хүүхдийг бүртгэсэн ч ердөө 71 хүүхдийн хүчин чадалтай болохоор энэ жилдээ боловсролын газраас гаргасан зөвлөмжийг дагаж суглаан тарсан хүүхдүүдээс эсэлт авах шийдвэр гаргаснаа тэд ярьж байлаа. Манай улс нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн сонгуульд нэрээ дэвшүүлээд байгаа юм аа. Энэ удаагийн сонгуульд Монголоос гадна бүгд найрамдах солонгос улс, Лаос, Киргиз, Пакистан, Арабын нэгдсэн Эмират улс, Филиппин гэсэн 6 улс өрсөлдөж байна. Хэрвээ бид тус зөвлөлийн гишүүн болж чадах юм бол дотоод дахь хүний эрхийн тулгамдсан асуудлаа шийдэхэд бодитой анхаарна. Бүс нутгийн улс орнуудаа дэмжлэг үзүүлж, олон улсад нэр хүндээ өсгөх боломж ч бүрдэх юм. Манай улсыг дэмжихэн Азийн улс орнууд эхнээсээ илэрхийлж эхлээд байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн 47 гишүүнтэй 3 жилийн хугацаанд гишүүнээр нь ажиллах улсыг ерөнхий ассамблейн 192 гишүүний хамгийн багадаа 97 улсын дэмжлэгээр сонгодог. Манай улс харьяалагддаг Аз номхон далайн орнуудын бүлэг нь хүний эрхийн зөвлөлд 13 суудалтай, жил бүр сулардаг 4-5 суудалд нөхөн сонгуул болдог. Энэ онд 5 суудалд суларч байгаагийн нэгийг нь манай улс ахаар өрсөлдөж байгаа юм байна. Хүний эрхийн асуудал хамгийн ихээр тулгамдж байгаа Мьянмар, Малайз, Тайланд улсын хүний эрхийн байгууллага мөн идэвхтэн
эрх сонголт Монголыг дэмжиж байна. Манай улсын хувьд хэвлэл тавьсан хоргийг сулруулж байгаа хэдий ч хүний эрх зөрчигдсөн хэвээрээ байна. Зүүн жишээг энд хэлэхэд 120 гаруй мянган дөрвөгсөд байгаамаа. Үүнээс гадна улс төрийн хэрэгт холбогдсон 140 гаруй хоригдол байна. Хууль тогтоогчдийн 25% нь цэргийн эрх мэдэлтнүүд учраас хүний эрхийн асуудал хүндхэн байгаа гэж хэлж болно. Хэрвээ Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлд өөрийн гэсэн судалтай төлөөлөгчтэй болвол манай улсын хүний эрхийн хүндхэн нөхцөл байдлыг шийдэхэд олон улсад дуу хоолой болж чадна гэдэгт итгэж найдаж байгаа. Тайланд улсад хүний эрхийн асуудал тулгамдсан хэвээрэл байна. Цэргийн дэглэмийнхэн хүний эрхийн төлөөх идэвхтнүүдийн хооронд үл ойлголцол байсаар байна. Бид ардчлалыг хөгжүүлэх сорилттой тулгарсан хэвээрээ үүнийг шийдэхэд нэгдсэн үндэсний байгууллагын болон бүс нутгийн улс орнуудын туршлагаас нутагшуулж хүний эрхийг дээдэлсэн хууль эрх зүй орчинтой болох нь чухал. Үүнд дэмжлэг хэрэгтэй байна. Манай улсыг нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн гишүүн болохыг дэмжиж байгаа Азийн олон орн байгаа ч бидэнд шийдэх ёстой асуудлууд байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн төлөв байдлын ээлжит дүгнэлт хилэлцүүлгээр 2010 онд авсан үүрэг амлалтаа иргэн харах, гишүүн улс орнуудаас өгсөн зөвлөмж, тэр дундаа цаазаар авах ялыг халах, эрүүдэн шүүхийн эсрэг байх, хүүхэд эмэгтэйчүүд хөгжлийн бэрхшээлтэй болон өндөр насны зэрэг хүн амын эмзэг бүлгийн гишүүдийн эрх ашиг сонирхлыг хамгаалахад анхаарах гээд олон асуудал бодтой тулгарч байна. Хүний эрхийг хамгаалагчдыг хамгаалах эрх зүйн орчинд бий болох, хүний эрхийн үндэсний байгууллагынхаа бие даасан хараатс байдлыг бэхжүүлэх тийм ээ, тэр асуудлууд дээр бол нэлээд анхаарах шаардлага байгаа. Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн гишүүнд нэрээ төвшүүлсэн сайн зүйл. Хэрвээ 5 суулын нэгийг нь Монгол улс авбал хүний эрхийн өмнө хүлээсэн үүргээч илүү сайн биелүүлнэ. Учир нь хүний эрхийн зөвлөлийн гишүүн улс орнууд хичээл зүтгэлтэй ажиллаж манлайлж байдаг юм а. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн энэ жилийн сонгуулиар манай улс өөрийн гэсэн суудалтай буюу гишүүнчлэлтэй болох боломж өндөр байгааг хүний эрхийн үндэсний байгууллагын төлөөллөлүүд хэлж байна. Үүний нэг жишээ нь манай улс онлайн эрх чөлөө өвслийг дараглах эрхийг авч чадсан. Одоо манай засгийн газар ингэж ажиллана гэдгээ тодорхойлсон мөрийн хөтөлбөрт анхаарах хэрэгтэй байгаа юм байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн энэ жилийн сонгуул эх 10 дугаар сарын сүүлээр болох юм байна. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулцгаана уу. Чөлөөлөх дайны үеэр буу барьж байлдаж явсангүй, гэхдээ дайн тулаанд гарах эрсдлийг урьдчилан тооцоолож, тагнуул туршуулын ажлыг гардан хийж байлаа гэж чөлөөлөх дайнд оролцсон Ахмад Дайчин Дорж Баламгой ярьж байна. Өдгөө 92 насыг зоглож байгаа тэрээр дайны жилүүдэд хил хамгаалах 12 дугаар отрядд алба хааж байжээ. Халах голын байлдаан манай талын ялтаар дууссан ч урд хилтэр төгшүүртэй хിവэр байлаа. Тэр үед хилийн албаны талар мэрэгсэн боловсон үчин манай дутмаг байсан. Тиймээс 1942 онд хөдөө аж ахуйн техникумаас офицерийн сургалтанд хідэн залуу сонгож суралцуулсны нэг нь би байлаа гэж Ахмад Дайчинд орж баламд урсаж байна. 1943 онд хил хамгаалах 12 дугаар отрядд хил хамгаалах тусгай албаны офицероор очиж, тэндээсээ 1945 оны чөлөөлөх дайнд татагдсан тухайга тэрээр хуучиллаа. Хороогоо урдчлаж өдөө хилийн сатлаас ямар аюулгүй зүрх гэж байна уу? Ямар тагмал дурсуул ирэх гэж байна уу? Ямар хилийн татлагаа ирэх гэж байна уу? Гэдгийг мэдээлэл өгчөөсөн. Цуглуулах, олох тийм ажлыг л одоо баталж байна л да. Тийм ажлыг хариуцчих. Тийм шок маагтай ажилласан. Дайны жилүүдэд аав ээж ахын дүүсийн орхиг хилийн инхий манаа сэтгэл зүрхээ зориулж явахтаа Дорж Баламгой хантайгаа учирчээ. Халах голын байлдаан чөлөөлөх дайнд оролцож явсан тэрээр өдгөө 5 сайхан үр хүүхдийн аав болж олон ачцээ нарынхаа дунд инх тунх амьдарч байна. Явсанхаа дараа бол миний ээжтэй танилцсаж суугаад ээж чинь 17 ах настай байсан гэж бид нар ярьдаг байсан. Тухайн үедээ бол манай аав бол халах голынхаа дайнд бол тухайн үеийнхээ тэр дайныхаа бас л их чухал оройл үүргийг гүйцэтгэж тэр үедээ бас л сайн нэр төртэй тийм хүн байсан байлээ. Чөлөөлөх дайны ялалтын 70 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх хүрээнд Ахмад Дайчтай алдаршуулах, тэдний гавьяг хойч үеийнхэн таниулах ажлыг салбарын яамнаас шат дараатай явуулж байна. Чөлөөлөх дайнд одоо зөвлөлт улс манай ол одоо холбоотон байсан. Тэгээ зөвлөлт улстай нийлээд чөлөөлөх дайнд оролцож хятадын одоо зүүн хойд хэсгийг чөлөөлж, ер нь 2 дугаар дайны ялалтыг
хангасан нь бол Монгол улс бас өөрийнхөө тусгаар дагтмыг олон улсад хүлээн зөвшөөрүүлэх баталгаажуулах бас ийм чухал одоо Монголыг ч гэсэн одоо чөлөөлсөн гэж хэлж болох ийм одоо чухал үйл явдал болсон. 1945 оны чөлөөлөх танд Монгол ардын армийн 21,000 цэрэг ирс оролцжээ. Өдгөө 1939-өөс 1945 оны 2 дайнд оролцсон 15, 1945 оны дайнд оролцсон 300 гаруй ахмад тайчин амьд сэрүүн байна. Ахмад тайчин дорж боломжиг олон 10 охид хөвгүүд эх орныхон тусгаар тогтнолын төлөө халуун амиан зориулж байсныг түүх гэрчилнэ. Ирчүүдийн нэгэн адил сайн дураараа цэрэгт явж шархатсан цэргүүдэд тусламж зүйлж байсан эгэл үсгүйн бодит түүхийг хөөрнөх киноны уран бүтээчдэд батлан хамгаалахын сайдын тушаалаар ялалтын 70 жилийн ой медаль гар дууллаа. Хинтээ аймгийн Галчар сумын иргэн Дамбин Норовдава 18 насндаа фронтод явж дайны хүнд хатууг биеэр тулсан эгэл монгол эмэгтэй. Түүний баатарлаг үйлсийн тухай галын шугамын байдагч Галшарын охин нэртэй номыг төрсөн охин хэвлүүлсэн бол энэ номоос сэтгэлэн тэр жилийн тэр өдөр нэртэй киног Монгол улсын соёлын гавь сэтгэлтэн пүрэв найрлагч Нагнаа Дарж зураглаач Батникт нар олонний хүртээл болгохоор зураг авалтаа дуусгажээ. Ах нартаагаа хамт байлданд оролцсон нөхөртөгөө ингээ гэр бүлэрээ байлданд оролцсон юм юм ихтэй. Энэ сувилагчийн одоо гол үүргэл хүнийг аврах ёстой. Хүнлэг сэтгэл байх ёстой гэсний үүднээс нэг Япон цэргийг аварчиж байгаа. Япон цэрэг мөн хариугаад өөрөө бас энэ эмэгтэйг бас аварцсан байхгүй. Ингээд эцсийн эцэд киноны одоо сюжетийн одоо зангилаа бол ерөөсөө энэ хүнлэг чанар байх ёстой тийм ээ. Хэдийвээр одоо хоёулаа бие бинийгээ дайсан гэж харж ирсэн ч гэсэн энэний цаана бол одоо их хүний сэтгэл, энэний цаана эмэгтэй хүнийг хайрж ирсэн эрэгтэй хүний сэтгэл, тэр нь одоохондоо Япон хүний сэтгэлээр илэрхийлж байна гэсэн ийм л одоо гол сэдвэл энэ кинонд өгүүлэгдэх ёстой гэж бодоод бид нэс энэ талаас нь барьж одоо кино хийсэндээ. Хойч залуу үедээ дайны хор хөнөөлийг ухаарлах бүтээл төрүүлж байгаа уран бүтээлчд ялтын 70 жилийн ой медалаар шагнагдсан юм а. Тэр жилийн тэр өдөр киноны гол дүр бодит түүхэн хүний амьдралыг өгүүлж байгаагаараа онцлогтой. Энэ кинон дээр би Норжин гэдэг нэртэйгээр ажилласан байгаа. Тэгээ яг миний өмнө ажиллаж байсан дүрүүдээс түүхэн бас энэ дан байлдааны гэдэг утгаараа бол бас эмэгтэй хүний хувьд шаггүй бас хүч хөдөлмөрийг шаардаж байлаа. Эх орныхон тусгаар тогтнолын төлөө залуу халуунаасаа зориулж шархсан цэргүүдэд инэрлийн гараа сунгаж байсан эгэл жирийн сувилагч бүсгүйн түүх кино зургийн хальснаа болж удахгүй үзэгчдийн хүртэл болох юм а. Чөлөөлөх дайны ялалтын 70 жилийн ой ирэх 9-р сард тохионо. Энэ түүхэн ойг ухтан Оросын болон Алтай бүгд найрамд хулсын эрдэмтэд сэтгүүлчид манай судлаачдтай хамтран эрдэм шинжилгээний хурал зохион байгуулж байна. Судлагдаагүй нийтэд мэдэгдэж ил тод болоогүй олон асуудлууд чөлөөлөх дайны үетэй холбогдож байна. Тиймээс тэр бүхнийг илрүүлэхийн тулд хийж байгаа ажлын нэгэхийн хэсэг нь энэ удаагийн хамтарсан эрдэм шинжилгээний хурал болно гэж судлаачд онцоллоо. Чөлөөлөх дайны ялалт түүний түүхэн ач холбогдол, Яалтын баг хурал, Монголын тусгаар тогтнол баталгаажсан тухай зэрэг томоохон сэдвүүд эрдэм шинжилгээний хурлын гол илтгэлүүд байх юм байна. Тусгаар тогтнолын үндэс нь тэр дайны ялалтаас Монгол орон юу хоцсон юм бэ? Тэр дайны ялалтын дараа Монголд гадаа дотоод ямар таатай уур нөхцөл одоо уур амьсгал бүрдсэн бэ гэдэг асуудал дээр бол одоо мэдлэг мэдээлэл тун хорс байгаа юм цаг. Тэгэхээр энийг яаж хүүхд өсөр үе залуучуудад ямар арга механизмаар яаж хөргөх ёстой юм бэ? Ямар гарц ууг вэ гэдгийг асуудыг л хүндсэн тэр гарцыг хайсан илтгэлүүдийг одоо судлаачд маргааш хэлцүүлэн дээ. Судалгааны зөвхөн уламжлалт шинжлэх ухааны хэлбрээр хязгаарлагдсангүй. Тухайлбал түүхийн ухааны доктор профессор Леонид Курас Орос Монголын судлаачдын бүтээлүүдийг бүгд нь авч үзсэн байдаг. Түүнчлэн дэлхийн 2-р дайнд зөвлөлтийн цэргүүдтэй мүүж зэрэгцэн тулдаж явсан хашийн сэтгэв ухаанд орсомч бидний үзэж юугаар чухал байр суурьтай юм. Дайны жилүүдийг түүхэн он цагаар нь 3 хувааж авч үзсэн. Халах гол 1939 онд, 1941-45 онд эх орны дайнд, 1945 онд дэлхийн 2-р дайныг ялалтаар өнгөрүүлэх үйл явцын үндсийн ач холбогдлыг залуу ач үедээ бодит байдлаар нь ойлгуулах зорилгоор тус хурлыг зохион байгуулахаар болжээ.
Манай улсын инхийг сахиулагчдын 7-р ээлж энэ сарын 30-нд Өмнөд Суданы Дарфур хотыг зорих гэж байна. Тэдэд цэргийн хээрийн эмнэлэгтэй тусламжүүлэлгээ өгүүлэх юм. Инхийг сахиулагчдыг өнөөдөр зэвсдвчний Жанжин штабын удирдлагууд хүлээн авч хүндэтгэл үзүүлжээ. Дэлхийн хамгийн халуун цэгүүдийн нэг тусгаар тогтнолоо зарлаад 3 жил болж байгаа Өмнөд Судан улсад инхийг сахиулах зорилгоор манай улсын зэвсэгт хүчин бий бүрэлдэхүүнээ илгээж байна. Инхийг сахиулагчдын ихэнх нь эмэгтэйчүүд мөн цэргийн багийг эмэгтэй хүн ахалж явахаар болсон нь онцлог байгааг зэвсэгт хүчний Жанжин штабынхан хэллээ. Цэргийн багийн захирагч Тунгаамаа Өрдөн нэгдсэн үндэсний байгууллагын холбогч офицерийн үүрэг гүйцэтгэж байжээ. Цэргийн хэрийн шатны 2-р шатны эмнэлэг. За энд бол нэгдсэн үндэсний тухайн Судан улсын Африкийн холбоо болон нэгдсэн үндэсний байгууллагын хамтарсан инхийг дэмжих ажиллагаанд үр гүйцэтгэж байгаа инхийг дэмжих ажиллагаанд үр гүйцэтгэж байгаа албан хаагчд мөн орон нутгийн иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлдэг 2-р шатны эмнэлэг юм. Манай улс өмнө нь Өмнөд Суданы Дарфур хотод инхийг сахиулахаар батлан цэргээ илгээж байсан. Монгол зэргүүд нэгдсэн үндэсний байгууллагын энгийн үүрэг гүйцэтгч биш болсныг батлан хамгаалахын яамныхан хэлж байлаа. Жишээ нь Баргадын генерал Баяр Сайхан өнгөрсөн 9-р сараас эхлэн Өмнөд Суданд хойд секторын командлагчаар ажиллаж байгаа. Түүний командонд Монгол зэргүүдээс гадна Кен Энэтхэг улсын 3000 гаруй албан хаагч үүрэг гүйцэтгэж байна. Энэ нь манай зэргүүд хамгаалалт шалган дээр үүрэг гүйцэтгчээр биш удирдах хэмжээнд ажиллах боломжтойг харуулжээ. Инхий дэмжих ажиллагаанд Монгол зэвсэгчнээс ажиглагч болон штаб офицер цэргийн зөвлөхөөр нийт бүгд найрамд алдсан Конгус баруун сахар улсад явагдаж байна. Минурсын ажиллагаа бүгд найрамд хойд Судан улсын Дарфур мужаадад явагдаж байна. Ажиллагаа бүгд найрамд Өмнөд Суданы явагдаж байгаа ажиллагаануудад штаб офицер болон ажиглагч офицероор үүрэг гүйцэтгэж байна. Өнөөдрийн байдлаар 1289 зэргийн албаагч Монгол улсын инхий дэмжих ажиллагаанд үүрэг гүйцэтгэж байна. Манай улс инхийг сахиулах ажиллагаанд хамгийн олон цэргээ илгээдэг дэлхийн 30 орны тоонд ордог. 2002 оноос хойш нийт 11 инхийг сахиулах ажиллагаанд Монголын 6700 гаруй албаагч оролцсон байна. Дараагийн мэдээ. Стандартчлал хэмжилтэн газар та ISO 9001 буюу олон улсын стандартын батламжийг олгохоор боллоо. Энэ батламжийг авахын тулд стандартчлал хэмжилтэн газар 2 жилийн хугацаанд 100 гаруй стандарт журмыг байгууллагадан шинээр нэвтрүүлсэн байна. ISO 9001 буюу олон улсын чанарын удирдлагын тогтолцоог манай улсын 70 гаруй аж ахуй нэгж нэвтрүүлсэн байдаг ч төрийн байгууллагуудаас энэ стандартыг нэвтрүүлсэн байгууллага байхгүй байсныг стандарт хэмжилтэн газрынхан хэлж байна. Тиймээс тус газрынхан 2013 онд дэлхийн чанарын удирдлагын тогтолцоог төрийн үйлчлэгэнд нэвтрүүлэхээр зорьсон тэдний 2 жил орчим хугацаанд хийсэн ажилд хөндлөнгийн судалгаанаас аудит хийгээд олон улсын стандарт олгох боломжтой гэж дүгнжээ. Бид стандарт хэмжилтэн газар олон улсын стандартыг зүй ёсоор нэвтрүүлсэн эсхийг шалгахаар ирсэн. 2 удаа шалгалт явуулж бүх ажилттай уулзаж үйлчлэгээтэй танилцсан. ISO 9001 стандарт нь тухайн байгууллагын сайн удирдлагын тогтолцоог хангах явдал байгаа юм. Тиймээс бид удаан хугацаанд ажиглалт хийж судалгаа явуулах шаардлагатай байдаг. Бид шалгалт хийж үзээд энэ газарт олон улсын стандартын батламжийг олох боломжтой гэж үзсэн. ISO 9001 стандартыг нэвтрүүлсэн байгууллагууд дотооддоо төдийгүй олон улсад хүлээн зөвшөөрөгдөн гэсэн үг. Тиймээс дэлхийн улс орнууд энэ стандартыг нэвтрүүлэх чадамжаараа өрсөлдөх болсон. Аль улсын төрийн байгууллага ийм стандартыг илүү мөрдөж байна, тэр улсад гадныхан илүү найдвартай, ихтгэлтэй хандах болсныг стандарт хэмжилтэн газрынхан хэлж байлаа. Энэ стандарт юун чиглэлдгөхөр хэрэглэгч. Одоо төрийн байгууллага гэдэг бол үндсээ төрийн үйлчилгээг хэрэглэгчд үргэлдэг шүү дээ. Тэгэхээр төрийн үйлчилгээг авилгагүй, хүн сурталгүй, бухимдалгүй хэрэглэгчд үйлчлэхийн төлөө энэ стандартыг манайх одоо сонгон авч үндсэндээ 2 жилийн турш одоо энийг одоо нэвтрүүлэхээр төлөвлөж ажилласан. ISO 9001 стандартыг дэлхийн сая 300 гаруй байгууллага аж ахуй нэгж нэвтрүүлжээ. Энэ стандартыг Хятад, Герман, Америк нэгдсэн улсын олон байгууллагууд мөрддөг байна.
Нийтийн тээврээр зорч хухаалаг картыг өнөөдрийн байдлаар 250 мянган иргэн худалдан авсан 700 мянган цахим карт эцэндээ очиход бэлэн болжээ. 9-р сарын 15-наас хойш цахим картаа аваагүй иргэд автобусанд 1000 төгрөгөөр зорчиж эхэлнэ гэж аль бүний хүмүүс мэдээлж байна. Цахим картаар үйлчлүүлэх нийтийн тээврийн шинчиллийн эхний үе шат дууссаны дараа сэлгэн суултын үнийг хямдруулах ажлыг эхлүүлнэ гэж нийслэлийнхэн мэдээллээ. 30 минутын дотор сэлгэн суулт хийж байвал үнэгүй зорчдог байх зохицуултыг судалж байгаа юм байна. 40% сэлгэн суулттай одоо ийм маягаар зохицуулах нь зохион байгуулах нь зөв байна. Тэгээд бид бол нийтийн тээвэр маань үндсэндээ одоо цоош нь өөр одоо систем рүү шилжиж байгаа. Энэ маань орлого хөөцөлдтгөө. Цаг минута барьдаг. 2 минут дутам явдаг ийм систем рүү шилжиж байгаа. Бидний хийсэн судалгаагаар өнөөдөр 23 чиглэл дээр давхцаад нийтдээ бараг 300 автобус зөвхөн Инктэвний өргөн чиглэлд явдаг байсан. Өнөөдөр 170 автобус 11 гэн чиглэлд явж байгаа. Тэгвэл аль болохоор энэ давхцал машины одоо бөглөрлийг бууруулах. За өндөр соёлтой одоо томоохон хотууд хийгддэг энэ дамжин суултын асуудлыг цогцоор нь дөнгөж эхэлж шийдэж байна. Нэг сарын хугацаанд туршсан нийтийн тээврийн шинчиллийн хүрээнд бүгд автобусны зарим чиглэлд өөрчлөлт оруулж кондукторуудын ажлын чиглэлийг өөрчилсөн. Кондукторууд ажилгүй болох нэ гэж салбарын шинжилгээг эсэргүүцсэн хуваараа нийтийн тээврийн үйлчилгээ эрхлэгч аж ахуй нэгжийн төлөөлөл өнөөдөр нийслэлийн удирдлагуудад шаардах бичиг өгч ажил хаяна гэж мэдгдсэн. Энэ асуудлаар тэд дараах тайлбарыг өглөө. Бид нар бол шалгагч гэдэг оронтой гаргаад нэг хэсэгтээ бол энийг чи ажилуулах ажлыг жигдэртэл байлгах ийм шаардлагыг бол бүх компаниудад гаргуулсан. Хуучнаар бол кондуктор одоогор бол шалгагчийн оронтой бол ажлын байрыг бод орхихгүй. Оюутнууд хөгжлийн бэрхшээлтэй өндөр настай иргэдийг оруулад нийт 340 мянган иргэн өнөөдөр картаар үйлчлүүлж байна. Иргэдээс ирсэн гомдол мэдээллийн дагуу карт худалдах цэгийг 360 болгон нэмсэн. Картын нэг удаагийн цэнэглэлтийг 1 сая хүртэл төгрөг болгохоор төсвийн асуудлыг шийдэж байгаа тухай мөн мэдээлсэн юм а. Монгол улсын 12 оюутан хилийн чандад 100% тэтгэлэгтэй суралцахаар боллоо. Засгийн газар гэрээний дагуу газрын тос уулуурхан чиглэлээр суралцах оюутнуудад өнөөдөр батламжийг нь гардуулж өгсөн байна. Манай улсын засгийн газраас гэрээлэгч 16 компанитай байгуулсан бүтээгдэхүүн хуваах гэрээний дагуу энэ жил бакалаврт 8, магистрийн сургалтанд 4 оюутан 100% тэтгэлгээр суралцахаар болсон. Тэд Орос, Албани улс, Тюмэн, Бүгд Найрамдах Хятад Ард улс, мөн Канадын их сургуулиудад суралцсна. Би Шүтээсийн уулархан чиглэлээр сурдаг. Тэгээ одоо тэтгэлгээр Москвад очиж сурна гэж бодож байгаа. Газрын тосны инженер сурах гэж байгаа. Тэтгэлгээр явсан юм чинь Монголд ирж сурна гэд яамд ажиллана гэд тийм бодолтой байгаа. Би Шүтээсийн яриа геолог уулуурхан сургуулийн газрын цэсны барилгын боломжийн мэрэгчлэр суралцдаг. Тэгээ 2-р курсээ төгссөн. Тэгээ одоо болохоор энэ тэтгэлгээр би Орос улбаны улсын Губкиний нэрэмжит нефтгийн сургуульд газрын цэсны барилгын боломжоор үргэлжлүүлэн сурна. Би одоо Шүтээсийн геолог уулуурхан сургуулиар сурдаг. Геолог зураглан. Тэгээд би болохоор Хятадын Бэж хотод сурхарлсан байгаа. Тэ. Газрын цэсны чиглэлээр Хятад бол энэ бас маш сайн хөгжсөн. Тэгээд улс орных нь эдийн засгийг бас тий авч гардаг. Тийм л тэнчэнэ сурчаа тэгээд одоо яг тэр газрын засгийнхаа мэрэгчлэр Монголд ирээд тэгээд ажиллах тийм бодолтой байгаа. Манай улсад газрын тосны салбарт мэрэгжлийн боловсон хүчин дутагдaltaй байгаа. Бид гаднаас мэрэгжэлтэн урьж авчирдаг. Тиймээс 2000 оноос эхлээд газрын тос мөн уулуурхайн чиглэлээр оюутнуудыг тэтгэлэгт хамруулж иржээ. Өрөмдлөгийн бригад гэдэг. Тэн өрөмдлөг дээр бол нилээдгүй хөрөнгө зарцуулагддаг. Хөрөнгө оруулалтын нилээдгүй хэсэг нь ордог. Тэгэхдээ л одоо Монголын өрөмдлөгийн компанич мөр бригад байдгүй. За бид боловсруулах үйлдвэр ярьдаг. За боловсруулах үйлдвэрээ одоо байгууллаа гэхэд ямар боловсруулж ажиллах. Гэл ингээл том олон асуудлууд гарч ирдэг. За уржингаас одоо 2 жилийн өмнөөс эхлээд бид боловсруулах үйлдвэрлэлийн чиглэлээр мэрэгчлэлтэй боловсруучнууд бол хэм технологийн чиглэлээр нилээдгүй бол явуулсан байгаа. Энэ 20-р хүүхэд бол одоо энэ чиглэлээр сурж байгаа. Ирээд одоо энэ байгуулагдах яриад байгаа засгийн газрын мөрөө хөтөлбөрт орсон боловсруулах үйлдвэр дээр ажиллах юм байна.
Бүтээгдэхүүн хуваах гэрээтэй компаниудын тэтгэлгээр 15 жилийн хугацаанд 200 орчим оюутан суралцаж 2005 оноос эхний төгсөгчд эх орондоо ирж өнөөдрийн байдлаар 120 гаруй салбартаа ажиллаж байгаа юм байна. Уулуурхаа газрын тосны мэрэгчлэр 100% тэтгэлгээр суралцах оюутнуудын сонгон шалгаруулалтыг боловсрол соёл шинжилх ухааны яам Уулуурхаа яам хамтран хэрэгжүүлдэг. Энэ нь олон нийтэд нээлттэй ил тод болдгоо гэж газрын тосны газрынхан хэллээ. Оюутнууд хаан суралцахаас шалтгаалаад жилийн төлбөрт нь 8,000-аас 25,000 долларын тэтгэлэг олгож байгаа юм байна. Төгсжирээд тэд хамгийн багадаа 500 доллароос 2,000 доллар хүртэлх цалинтай ажиллах боломж байдаг байна. Тун удахгүй нийгмийн даатгалын шимтгэлийн цахимаар төлдөг болно. Тодруулуулаа иргэдийн нийгмийн даатгалаа сайн дураараа төлдөг болох нийгмийн даатгалын шимтгэлийг шилжүүлэх бүлээн авах үйлчилгээг цахимаар хийдэг болох боломжийг бий болгохоор нийгмийн даатгалын байгууллага ажиллаж эхэлсэн байна. Ингэснээр гадаадад амьдардаг монголчууд ч сайн дурын даатгалд хамрагдах боломж бүрдэнэ. Өөрөөр хэлбэл бичлэн төлж чадаагүйгээсээ болоод нийгмийн даатгалд хамрагддаггүй эсвэл хин нэгнэр дамжуулан шимтгэл төлөх явцад хугацаа хоцроох, тасалдуулах, шимтгэл төлөх хувь хэмжээг нь өөрсдийн дураар бууруулах асуудлууд арилна гэж үзэж байна. Төрийн банктай хамтран хэрэгжүүлж байгаа энэ төслийн шин програм боловсруулах ажил дуусах шатандаа ороод байна. Энэ 7 хоногт боловсрол соёлын шинжилгээ ухааны сайд ган төмөр сургалтынхаа төлбөрийг 20-40% нэмсэн Монгол улсын их сургууль, Ангаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулиудын удирдах зөвлөлд төлбөрөөр 10% бууруулах үүрэг өгсөн. Гэтэл Монгол улсын их сургуулийн төлөөлөн удирдах зөвлөлийнхэн энэ үүргийг хүлээж авсангүй. Сургалтын төлбөрийг бууруулах боломжгүй гэсэн хурлын шийдвэр гарчээ. Тус сургуулийн хувьд 2015-аас 2016 оны хичээлийн жилийн 2-оос 4-р курсийнхэн сургалтын төлбөрийг инфляцийн өсөлттэй уялдуулан 12%. Харин шинэ эсэгчид буюу 1-р курсын оюутнуудын хувьд мэрэгжлийн чиглэлээс нь хамааруулж сургалтын төлбөрийг өмнөх жилээс 30-40% нэмээд байгаа юм а. Замын цагдаагийн газраас 2015-аас 2016 оны хичээлийн жилд хүүхэд тээвэрлэх автобусыг шалгаж эхэллээ. Сурагчдыг зам тээврийн ослоос үржилэн сэргийлэх техникийн шаардлага хангасан автобусаар 5-дугтай аюул ослгүй тээвэрлэх нөхцөлийг бүрдүүлэх бэлтгэл ажлыг хангах зорилгоор өнөөдөр нийслэлийн 9 дүүрэгт энэ ажил эхэллээ. Шалгалтаар сурагчдын автобусны насжилт, хүүхэд тээвэрлэж яваа гэсэн сануулга байгаа эсхийг үзнэ. Мөн тухайн тээврийн хэрэгсэл нь зөв талын жолоодлогт эмийн сан дуудад охион ажилдаг эсэх, суудлын тоо стандартын дагуу 22-оос доош байгаа зэргийг шалгах юм байна. Эрүүл мэндийн яамнаас хүн амын дундах сүрьегийн тархалтын төвшинг догтоо 2-р судалгааг үндэсний хэмжээнд хийж эхлээд байна. Судалгаанд нийслэлийн 8 дүүргийн 45 хороо, 15 аймгийн төвийн 21 баг, 18 аймгийн 32 сум, нийт 98 нэгжээс 49,000 хүн хамруулахаар төлөвлөж байна. Одоогоор томоохон хот суурингуудын 78 нэгжид 40,000 хүнийг хамруулаад байгаа мэдээ өгч байна. Судалгааны явцад хотынхны дундах сүрьегийн тархалтын байдал өндөр байгаа гэдгийг албаныхан хэллээ. Өнгөрсөн судалгаанаас харахад сүрье өвчний 4,000 гаруй шин тохиолдол бүртгэгдсэн нь нийт халдварт өвчний 12.5%-ийг эзлэж байна. Сүрьегээр өвчлөгсдийн 60 гаруй хувь нь Улаанбаатар хотод, тэр дундаа Сөнгөнхайрхан, Баянзүрх дүүрэгт илүү тархалттай байна. Цагийн хүртээ хамтдаа баярлалаа. 2010 оноос эхлэн Азийн хөгжлийн банкны дэмжлэгтэйгээр иргэдэд чиглэсэн санхүүгийн үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх төсөл хэрэгжиж эхэлсэн юм а. Үүний үр дүндээ улсын хэмжээнд 250 орчим хоримтлын бүлэг байгуулагдаж 15,000 гаруй иргэн үр шимийг нь хүртэж байна. Тэд хүрсэн үр дүн хоримтлуулсан туршлагаа хуваалцаж, иргэдэд хоримтлал үүсгэхэд нь туслах зорилготой чуулга уулзалтыг зохион байгуулсан тухай мэдээг хүлээн авна. 6 өрхийн хамтарсан гэрэлт ирээдүй бүлэг 5 жилийн өмнө өдөрт 100 төгрөг хуримтлуулж эхэлсэн хашаандал 5.10 ногоо тарьдаг байсан өрхүүд дундын хуримтлал үүсгэж хамтдаа хөдөлмөрлөж эхэлснээр өнөөдөр жимсний дарж даршилсан ногоо борлуулж ажлын байртай тогтмол орлоготой болжээ. Энэ хуримтлалын бүлэгт орсон цагаас эхлээд одоо 20-од нэр төрлийн жимсний мод тариалж байна. Аа тэгээ тарьсан жимснийхээ модноос одоогийн байдлаар бол яг 7 төрлийн жимсийг бол яг хурааж авч байна. А хүлээгдэж байгаа том том жимстэй моднууд бол хүлээгдэж байгаа. Тэгээд одоо ингээд хурааж авсан жимсээр ингээд дарс цэвэлдэрлж байгаа.
Хуримтлын бүлгийн өөр нэг үр дүн бол амьдрах орчныг өөрчлөх, бүлгийн гишүүдийнхээ байшин савыг засварлах, хашаа сарвчийн шинжлэх, хүүхдийн тоглоомын талбай байгуулахад ч хамтар оролцсон. Энэ одоо хуримтлын бүлэгт орсны ачаалалдаар манайх одоо гурван айл одоо байшинтай болсон. Мөн одоо гурван өрх айл одоо бас гэр оронд гэр төсөлд орсон байгаа. Мөн одоо гурван айл л одоо хашаага бүрэн одоо засж амжилсан. Өөрөөр хэлбэл тэд маань хамтдаа санаачилдаг, хамтдаа хэрэгжүүлдэг, эрслийг хамтдаа үүрдэг, тогтвортой хөгжлийг өөрсдөө бий болгодог. Хуримтлын бүлгийн ач холбогдол ердөө л юм. Харин хуримтлын бүлэгт нэгдсэн иргэдийн хувьд үйл ажиллагаа нь улам өргөжиж албан сектор болсон тохиолдол цөөнгүй байна. Өөрөөр хэлбэл тэд улсад татвараа төлж ашгаа хуваарлан санхүүгийн зарчмаар ажиллаж байна гэсэн үг юм аа. Тохиолдол одоо хуримтлын бүлгийн үйл ажиллагаанд явж байгаа. За бид бас хуримтлын бүлгийн үйл ажиллагаа явуулахаас гадна ер нь одоо санхүүгийн салбарт албан секторт орж ийгээд ингээд ажиллаж байгаа хүмүүс байна. Тохиолдол одоо хатан жилийн хуршаа байгуулаад ингээд үйл ажиллагаанд сайн тогтцоотой явж байгаа хүмүүс байна. Манай улсын нийт төрхийн 70 орчим хувьд нь хуримтлал үүсгэхэд ямар нэгэн хүндрэл тулгардаг гэсэн судалгаа гарсан байдаг. Харин хуримтлал үүсгэхэд заавал их мөнгө шаардлагагүй гэдгийг чуулганд оролцсон иргэдийн жишээ харуулж байна. Иргэдийн санхүүгийн боловсролыг дэмжих энэ төсөлд нийт 2.9 сая амрикт доллар зарцуулжээ. Иймхүү хуримтлал үүсгэх замаар санхүүгийн чадамжаанд дээшлүүлж байгаа сайн туршлага амжилт хэрэгжиж байгаа бол жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэгчид ч мөн чадлынхаа хэрээр ажлын байрыг нэмэгдүүлж импортыг орлох эцсийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байна. Харин тэдний хийж байгаа бүтээгдэхүүнийг худалдан авах эх орон сэтгэлгээ ард иргэдэд дутмаг байгааг үндэсний үйлдвэрлэгчдийн төлөөллөлүүд хэлж байна. 10 дахын суур машинтай анх үйлдвэрлэлдээ эхэлжсэн их хот компани хамгийн сайн чанарын давуугаар анагаахын оюутны хадаад сургууль цэцэрлэгийн багш нарын ажлын утсыг үйлдвэрлэж өөрийн нэрийн дэлгүүрээрээ дамжуулан нийслэл орон нутгийн хэрэгцээг бүрэн хангаж байна. Гэтэл сурагчийн дүрмт хувцснаас эхлээд бүхэл оюумд сүлжмэд бүтээгдэхүүнийг дотооддоо буюу эх орондоо үйлдвэрлэж чадаж байхад ашиг хайсан нэг нь урд түвшид хямд төсөр оюутад захаар тарааж ашиг олдог болсон. За харин түүний цаана татвараа төлж баялаг бүтээж байгаа үндэсний үйлдвэрүүд борлуулалтаа боомжлсон байж үйлдвэрлэлээ эрхэлсээр байна. Бид нар чинь нөт гэл татвар гэд бүхэл юма төлж ингээд үйлдвэрлэж байгаа байхгүй. Тэгэхэд одоо гаднаас үнэтэй чанар хүмүүсийн чанар тэгээд бит тогрохгүй тийм хувцас авчирж маш их худалдаалж байгаа байхгүй юу. Тэгээд тэрийг нь бол одоо зарим газрууд бол ингээд өөрсдөө нэрийн ингээд одоо жишээлбэл бол оюутнуудыг бол а заавал тэр газараас очиж ав гэдэг. Одоо зах зээлийнх нь бид нар тэр зарчмаар л явмаар байна шүү дээ. Монголтой бол үйлдвэрлэж одоо монголчууд чинь чадж шүү дээ. Манай улс сурагчийн ширээ хүүхдийн тогтоом ангахын оюутны дүрмт хувц гээд мод дав орсон ямарч бүтээгдэхүүнийг дотоодоо үлдэрлээд байх боломжтой. За ийм хэмжээнд бүрэн хүрч чадсныгч 20 жил дан оюумд бүтээгдэхүүн үлдэрлэж байгаа ганцхан үйлдвэрийн жишээ харуулж байна. За тиймээс дотоодоо үлдэрлэж чадаж байгаа ижил төрлийн бараа бүтээгдэхүүний импортын татварыг нэмэх замаар үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжих хэрэгтэй гэдгийг хувийн хэмжээтэйхэн хүсэж байна. Таргун дахад өвчин аюултай. Хориог зөрчиж агнаж болохгүй гэд хуульчлаад байхад нууцаар агнаж эрсдэл үүсэх тохиолдлууд гарсаар байгааг холбогдох хяналтын байгууллагууд мэдээлж байна. Зөвхөн энэ сард л гэхэд 30 орчим зөрчил илрүүлсэн мэдээ бидэнд өглөө. Гэхдээ түүний цаана нууж хааж байгаад шалгалтаас цухтаалгаж хот руу оруулсан таргуны нойтон бах хідээр тоологдохыг хинч мэдэхгүй байна. Хэдийгээр хотын иргэн тойрон дахь 7 давчин дээр 24 цагийн шалгалт гаргасан хэдий ч орон нутгийн нийтийн тээврийн автобусуудыг шалгахаас хэтрэхгүй байгааг байцаагчид хэлж байна. Яг одоо дэлгэцэнд харуулж байгаа энэ хоёр таргуйг тоосоо худалдааны төвдөр нууцаар худалдаалах гэж явахт нь хураа авчээ. Нууцаар зарах гэж байсан эдсэн цухтаашсан болохоор хаанаас ямар замаар оруулж ирснийг нь мэдэх аргагүй. Энэ бол мал амьтны гоц халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх зорилгоор товчоодод гаргасан 24 цагийн шалгалтыг ямар нэг аргаар тойрч хотын төв рүү орж ирсэн зөрчлүүдийн нэг л жишээ юм аа. Баянгол дүүргийн хэмжээнд бол мэдээж хамгийн эрсдэлтэй зэг маань энэ тоосоо худалдааны төв байгаа. Тэгээ вагзаал байна. Вагзаалаар өглөө суудл ирж очих ирэх үед бол бид нар одоо төмөр замын цагдаагийн хэлц эрүүл мэндийн хяналтын албатай хамтраад хамтарсан шинжилгээ шалгалтыг зохион байгуулж байгаа. Тогтмол зохион байгуулж байгаа. Бид одоо худалдаа ясны одоо дэлгүүлээд байж байгаа хөтлөө одоо манай байцагчийг цоодоод ингэ зүгтсэн юм болсон байгаа. Орон нутгаас нийслэл рүү нэвтрэх товчод дээр хяналт шалгалт хангалтгүй байгаа учраас хууль зөрчигчдийн бүгдийг нь илрүүлж чадахгүй байна. 24 цагаар хийгддэг шалгалтын өрөөнд орон нутгийн нийтийн тээврийн автобусуудаас гадна цагдаа нарт сэжигтэй харагдсан тээврийн хэрэгслийг зогсоож шалгаж байгаа гэж тэд ярьлаа. Уг нь бол мал амьтны гоц халдварт өвчин дамжихаас урдчлан сэргийж нийслэлийн засаг даргын захирамж гарсан захирамжийн дагуу 8 сарын 1-ээс 10 дугаар сарын 15 хүртэлх хугацаанд товчоогоор орж ирж байгаа бүх машины тээшэнд үзлэг хийх ёстойч газар дээрээ хэрэгжихгүй байгааг хэлж байгаа юм.
1 минутын хугацаанд 30 гаруй машин тавчгаар орж гардаг учраас амжилтдаггүй. За бас хувийн өмч гэдэг утгаар жижиг машинуудад тэр бүрчлэн үзлэг хийдэг өглөө. Тэр болгон ер нь бол бид нар энэ бол их ачааллын дондор ер нь бүх машин ер нь хурц шалгалт хийж чадахгүй шүү дээ. Ачаалт ихтэй. Одоо энэ орон нутгаас оюутнууд их орж ирж байна. Хамгийн сүүлд буюу өнгөрсөн 7-р сард Ховд аймгийн Булган сумын алаг толгой багт 14 настай хүү тарван тахлаар нас барсныг лабораторийн шинжилгээгээр тогтоосон. Тахлын харанг ийм ойрхон сонсогдсон байхад эрсдлийг бууруулах урьдчилан сэргийлэх ажлууд өнөөдөр ийм хэмжээнд хийгдэж байна. Хяналт шалгалтууд үрдэн муутай байгаа учраас иргэдийнхээ ухамсартал найдаж дараагийн арга хэмжээг авна гэж нийслэлийн мэрэгчийн талаас мэдээллээ. Бидний энэ ажлыг хэрчмжүүлэх урьдчилан сэргийлэх ажлуудыг зохион байгуулж байгаа. За манай нийслэлийн мэрэгчийн алтан газрын даргын бас бичгүүдийг энд нийтийн тээврийн газрууд болон ус төмөр замын одоо удирдах газруудад бас бичгүүдүүд өгч мөн одоо сэрэмжлүүлэх одоо стикер наалтуудыг бэлдсэн байгаа. Өмнөх жилүүдээр ч гэсэн одоо орон нутгаас энэ нийтийн тээврээр манай одоо бас оюутнууд ихтэй бас даргаыг одоо тий авчиж худалдаалах тий ийм одоо бас өчлөд гарч исэн учраас энэ урдсан сэргийлхүүднээс бол ийм ажлуудыг зохион байгуулж ажиллаж байна. Оюутны сурагчдын амралт дуусч нийслэлдээ цуглаж байгаа энэ өдрүүдэд дээрх зөрчлүүдийн тоо нэмэгддгийг хяналтын байцаагчид хэлж байна. Ялангуяа тарван тахал гарах өндөр эрсдэлтэй гэж тооцогддог Баян Улгий, Ховд, Говьтай, Арханхай, Өмнөгов, Төв, Хинтийн аймагуудаас орж ирэх машин бүрийг наривчлан шалгаж бүртгэлжүүлэх хэрэгтэй гэж тэд хэлж байна. Бүгд найрамдах хятад ард улсын Төв банк хөрөнгийн зах зээл дээрх тогтворгүй байдлыг арилгахын тулд бодлогын хүүгээ дахин бууруулсан ч өчигдөр хятадын хувьцааны зах зээл уналттай арилжаагаар хаагджээ. Хятадын гол индекс Шанхай композит 1.3% бууралттай арилжаа хийсэн нь хөрөнгө оруулагчид хятадын эдийн засгт төдийлөн итгэл хүлээлгэхгүй байгааг илэрхийллээ гэж эдийн засагчид өгүүлсэн байна. Тиймээс хятадын эрх баригчид хөрөнгө оруулагчдын итгэлийг эргүүлж авахын тулд эдийн засгийн өсгөх шийдвэртэй бодлого хэрэгжүүлэх нь хөрөнгийн зах зээлд итгэх итгэлийг сэргээх алхам болох юма гэж зах зээл судлаачид сануулж байна. Хятадын эдийн засгийн өсөлт суларснаас үүдэлтэй Америк нэгдсэн улсын гол индексүүд тасралтгүй 6 хоног буурсны эцэст өчигдөр бага зэргийн сэргэлт ажиглагджээ. За Wall Street-ийн гол индекс Dow Jones 2.4%, Standard & Poor's 2.1% тус тус өсөлттэй арилжаагаар нэгджээ. За Хятадын Төв банк бодлогын хүүгээ 125% бууруулж зах зээл дэх мөнгөний урсгалыг чөлөөлөх хялбар болгох алхмыг хийсэн ч гэсэн хөрөнгө оруулагчдын итгэл төдийлөн сайн сэргэхгүй байна. За Хятад улс эдийн засгийн өсөлтөө энэ онд 7% барих зорилт тавьж байгаа. Зарим эдийн засагчдын хувьд Хятадын эдийн засгийн байдлаас үүдэлтэй хөрөнгийн зах зээл дээрх энэ уналт удаан үргэлжлэхгүй. Хятадын хувьд санхүүгийн бодлогоо шинжлэх боломж гарч ирлээ гэсэн дүгнэлтийг хийж байна. Харин зарим нь сүүлийн 10 гаруй жил дэлхийн эдийн засгийг тодорхойлж ирсэн Хятад улсын эдийн засгийн хурдтай өсөлт нь стратеги, санхүүгийн зах зээл, геополитикийн шийдвэр гаргалтын хүчтэй хөдөлгөгч хүчийг бий болгосон. Өөрөөр хэлбэл Хятадын эдийн засаг дэлхийн дахины ашиг орлого, хөрөнгийн их урсгалын тогтвортой их үүс өрн гэгдэж байсан. Гэвч Хятад улс эдийн засгийн бодлого эргэн харахгүй бол нэг нэгнээсээ хамааралтай болсон дэлхийн зах зээл Хятадыг дагаж хямрах нь бараг тодорхой болсныг энэхүү хөрөнгийн зах зээлийн хэд хоногийн дүр зураг харуулж өгсөн. Иймд Хятадын эрх баригчдын эдийн засгаас сэргээх бодлого яаж үр дүнтэй хэрэгжих вэ гэдгээс хөрөнгийн зах зээлийн өсөлт уналт хамааралтай байх нэ гэсэн дүгнэлтүүдийг хийж байна. Гүрж улс Хятадын санаачилсан Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкнаас хэрэгжүүлэх хамтарсан төслүүд болоод боломжуудыг таатагаар хүлээн авч байна. Эдийн засгийн хөгжилд сул Гүрж улс Хятадын санаачилсан энэхүү шин банк эдийн засгаас сэргээхэд нь түлхэц өгнө гэсэн өнцгөөс харж байгаа юм а. Аз Европ ТВ-ийн дунд геополитикийн хувьд давуу талтай эртний торгоны зам дээр оршдог гэдэг утгаараа Гүрж улс Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкны том төслүүдэд багтана гэдэгтээ итгэлтэй байгаа. За Гүржийн улс төр эдийн засгийн тогтворгүй байдлаас үүдэд энэ улсын эдийн засгийн өсөлт өнгөрсөн онд буурсан. За одоо засгийн газар нь өсөн нэмэгдэж байгаа ажилгүйдлийг бууруулахын тулд гадны хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхээр чармайж байна. Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкыг үүсгэн байгуулагчдын нэг бүгд найрамдахтад ард улсын цөөн хитэн компани л Гүрж улсад үйл ажиллагаа явуулдаг юм байна. Гэхдээ Хятадын эдгээр компани Гүржид олон тооны ажлын байрыг бий болгож орон нутгийн эдийн засагт нь баггүй хувь нэмэр оруулдаг байна. Судалгаагаар Гүрж улс эдийн засгийн зогсонг байдлаа арилгахын тулд наад зах нь 200 мянган ажлын байрыг шинээр бий болгох шаардлагатай нь тогтоогджээ.
Тус улсын эдийн засагчид Гүржийн засгийн газар Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банкны үйл ажиллагааны хүрээнд том эдийн засагтай хятад гэх мэт улс орнуудтай хамтын ажиллагаагаа нэмэгдүүлэх нь нэн тэргүүний зорилт гэдгийг онцолсон байна. Бүгд найрамдах хятад ард улс болон Оросын холбооны улсын Япон тэнгист хийж байгаа Хайтин тэнгис 2015 тэнгисийн цэргийн хамтарс сургуулилт нь бүс нутгийн тогтвортой байдлыг хангах хоёр орны зорилтыг илэрхийлж байгаа гэдгийг Оросын холбооны улсын цэргийн мэрэгжилтэн мэдгдсэн байна. Япон тэнгист энэ сарын 20-нд эхэлсэн энэхүү цэргийн сургуулилт нь Орос хятадын 2015 онд хийж байгаа хоёр дахь хамтарсан сургуулилт болж байна. Өнгөрсөн 5 дугаар сард Орос Хятадын батлан хамгаалах яамд газар дундын тэнгист тэнгисийн цэргийн хамтарсан сургуулилтыг хийсэн. Энэ удаад хоёр тал илүү өргөн бүрэлдэхүүн цэргийн техник хэрэгслийг хамруулж байна. Тухайлбал тэнгисийн цэрэг тэнгисийн агаарын хүчнийг илүү өргөнөөр хамруулан Япон тэнгистэх өндөр технологиг эсэргүүцэх хүчин чадалтай, далайн гадаргаас өгөх дайралтыг эсэргүүцэх зориулалттай орчин үеийн технологиудаач энд туршилтгаж байна. Москва Бээжингийн хувьд энэхүү хамтарсан сургуулилт нь зөвхөн Орос Хятадын нэг улсын эсрэг хамтын ажиллагааг бүс нутгийн их тайван тогтвортой байдлыг хамгаалах үүрэг зорилтоо илэрхийлсэн алхам юм а гэдгийг онцолж байна. Гэхдээ барууны улс орнууд Япон улс, Америкийн нэгдсэн улстай холбоотны харилцаагаа тэлхийг чармайж, үндэсний аюулгүй байдлын номлолоо гаргах гэж байгаа ийм үед Орос Хятад хоёр сөрөг хандлага гаргаж байна гэсэн үүднээс харж байна. Өнөөдрийн байдлаар Оросын холбооны улс болон бүгд найрамдах Хятад ард улс дипломат болоод цэрэг армийн хамтын ажиллагаа улам тэлж байгааг улс төр судлаачид онцлсоор байна. Энэ үеэр олон улсын нис хүчин сансрын үдсгэлэн 2015 Оросын холбооны улсын Жуковский хотноо эхэллээ. Энэхүү үдсгэлэнд дэлхийн өнцөг болон бүрийн 760 гаруй аж ахуйн нэгж байгууллага нис хүчний болоод сансрын хамгийн орчин үеийн бүтээгдэхүүнээ танилцуулцгааж байна. Оросын холбооны улсын засгийн газар нис хүчний аж үйлдвэрлэлээ улам хөгжүүлэхээр төлөвлөж байгаа гэдгийг ерөнхийлөгч Владимир Путин онцоллоо. За Оросын холбооны улс нис хүчний салбар дахь давуу тал болоод цэргийн нис хүчний технологи үйлдвэрлэлд тэргүүлдгийн хуваар энэ салбарт гол тоглогч байх боломжтой улс юм а. Иймд цаашид нис хүчний салбартаа шинчилэлт хийн сансрын пуужин үйлдвэрлэлээ улам боловсронгуй болгох зорилтыг тавьж байна. Хэдийгээр барууны улс орнууд Оросын холбооны улсын эдийн засагт хориг арга хэмжээ авсан ч гэсэн барууны нис хүчний томоохон компаниуд Оросын холбооны улстай хамтран ажиллах сонирхол их байгаа гэдгийг ажиглагчид онцолж байна. Тухайлбал Герман, Америк нэгдсэн улс, Их Британи, Швед, Бельги нис хүчний компаниуд энэхүү үдсгэлэнд хамгийн шилдэг бүтээгдэхүүнүүдэд танилцуулж байна. Ирэх нэм гарэг хүртэл үргэлжлэх энэхүү үдсгэлэн дэлхийн өнцөг болон бүрээс 500 гаруй мянган зочид төлөөлөгчд үзэж сонирхох төлөв гарсан байна. Одоо нийт нүтгэрх цагаагаар юм дэ хүлээ авцгаано. Та бүхэнд цагийн хүрэл мэдээллийн хөтөлбөрийн програмын дугаарыг үзүүллээ. Үзэгч та бүхдийнхээ маргааш өдрийн ажлын хэсэд амжилт хүсье. Сайхан байна. Мэдээллийн технологи шуудах харилцаа холбооны газраас телевизийн өргөн нэвтрүүлгийн аналог системийн нэвтрүүлэгчийг зогсоох хугацаа туурийг баталсан. Энэхүү хуваарийн дагуу хоон систем шилжүүлэх ажил орон нутагт дараах үе шаттайгаар хийгдэнэ. Архангай аймагт 8-р сарын 5, 8-р сарын 15, 8-р сарын 25-ны өдрүүдэд аналог системийн нэвтрүүлгийг зогсоож хоон систем шилжих тул хэрэглэгч та бэлтгэлээ хангах. Телевизийн нэвтрүүлгээ хоон системээр хүлээв. Харилцаа холбооны зохицуулах.
үндэсний нэрийн бүтээгдэхүүн 2015 ерөнхий зохион байгуулагч Ажуул Дүүрийн Яам жижиг дүнд үйлдвэрлэл эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг сурталчилж таниулах зорилгоор үндэсний нэрийн бүтээгдэхүүн 2015 үзэсгэлэн худалдааг Ажуул Дүүрийн Яам Шингэс хааны талбайд зохион байгуулна. Үзэсгэлэн худалдааны үеэр үндэсний нэрийн бүтээгдэхүүнийг шалгуулна. Та бүхэн Монгол улсын 21 аймаг нийслэлийн жижиг дүнд үйлдвэрлэл эрхлэгчдийн үйлдвэрлсэн бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрийн үнээр худалдан аваарай.